эсхий түүрхтэн үзүүлж байна. За намайг Бат цэцэг гэдэг. Би Хөвсгөл аймгийн Эренчлийн сум 1 дугаар агт төрж өссөн. Мараа мал малдаж байгаа айлан охин байна. За тэгээд Баян шаргийнхаа зон олдод дунд ирж анхны жилдээ үйлчж байна уу. За лавгочрогт хоёр айл болоод шинэ айл энэ жил 7 сард айл болсон. Энд анх удаа үйлжээд хоёлаа тусдаа малаа маллаад амьдарч байна. За тэгээд манай шишгтэн хүнд болохоор их хөтөн байдаг учраас малаа ийм бүтээ хаашаанд хашиж сайн дулаалж хашихгүй бол Монгол мал даарахтаа хүч төв ариг муу авдаг, муу онд ордог учраас сайн дулаалж хашаага сайн бэлтгэдэг намраас авахуулаад. За мал маллахад залуу малчид эдрийн хувьд бол одоо яг эхний жилд айл болсон лаг очрогт бид хоёрын хувьд бол юмны төрөнд одоо малын мах сүүнээс ахуулаад үр шим юуг байна, үнийг байна. Одоо за яг бид нэг малаа махлаад ороолаа гэхтэр хямдхан авч байна. Малын махны үн дэлгүүрэн худалдаа бараа нь үн хоёр эрс зөрөөтэй. Малаа зараад ойлгохтой юм авах мөнгө маань хаашаа цоцсон юмгаа алга болчаад байдаг. Тийм нэг асуудал гараад. Одоо бид хоёр бол хоёулаа мал маллах сонирхолтой хоёр хүн. Тэгээд тулгамдаж байгаа асуудал маань болохоор малаа маань арьс ширнээс ахуулаад үнгөөдөж байгаа нь л хэцүү асуудал байна да. Тэгээд бидний үеийн залуучууд ч гэсэн мал маллах сонирхолтой зөндөө олон залуучууд байгаа. Тэгээд тэдний маань одоо ажил төрөл хийж мөнгө төгрөг байхгүй бол одоо амьдрал мөнгө төгрөггүй болог. Тийм болохоор мөнгө төгрөгөө олохын тулд одоо сонирхол мал маллах сонирхолтой улсууд нь сонирхолоо хаяал тэгэл аав ээжтэй малаа маллуулаад тэгэл зарим нь явцгааж байна. Малын түүхэд сүү аруул, арьс шир, мах үнэтэй бидний хэмжээнд амьдрах боломжийг хангах хэмжээний тийм үнэтэй байх юм бол бид нар бол маллаад амьдрахад тохиромжтой болохоор л байна. Одоо төрийн дээр байгаа усад нэг сайн далайцтай зөв амьдрал дээр яг тулгамдаж байгаа асуудлыг шийдсэн тийм зөв шийдвэр бодлого биднэрт их хэрэгтэй байна да. Тэгвэл залуу малчид манай улсчирч энэ одоо мал маллах дээр үе тулгамжлагдаж ирсэн энэ мал маллах энэ ёс заншил маань улам дэлгэрэл улам мал маллах ухаан маань өвлөгдөөл явна гэж би бодож байна. Яаж урал амны ярддаг байсан нэглэлийн үед мал үхрээн эвэр бүр тууранаас нь ахуулаад одоо нэгдэл хүлээж авч хурааж бүгдээрээ ингээд малын бүх юм мөнгө олдог байсан. Одоо бол мал дэрдээ ганц махан л мөнгө болж байна. Одоо илөөдөө хоньны арьс шир авдаг хаягдаж байна. Хавар нөөх төр хог болоод үлддэг. Түүхэд боловсролыг ихтер бид нар багаж техник байх. Тэгэл одоо хог болоод хаягдаж байна. Энэ одоо малайгаа түүхээдэг зөв ашиг шимэн зөв хүртээд зөв боловсруулаад явах юм бол ёстой л нэг үрждэг уурхайтай адилхан л баялаг маань байна гэж боддог би. Тэгээд одоо бид хоёр бол багасаа мал маллаад өссөн аав ээж бас бүр дээр үеэс мал маллаад ирсэн. Одоо тэгээд аав ээжийнхээ энэ өвлөлж ирсэн малч ухаан, мал маллах ухааныг одоо цааш нь өвлөдөг гал ингээл амхандаа хичээж ажил байнууд. Бид хоёрын яагаад ингэж мал маллах дуртай, яагаад ингэж мал маллаж амьдрах юм сонирхолтой байна гэвэл одоо дээр үеэс өвлөгдөд ирсэн нүүдэлчин, малчин амьдрал гэдэг чинь дээр үеэс өвлөгдөд ирсэн болохоор бахархалтай бас мундаг хүмүүсийн ажил юу учраас бид хоёр их ингэж мал маллахыг хичээгээл амьдарч эхэлж байна да. Малчин бид нар одоо өдөр шөнөг одоо цаас их орж байна. Цаас маснаа ажил ихтэй байлаа. Ер нь гал зогсаа зайгүй л гэрээ хоёр хүн бол бараг гэр торгол ингэж ажиллаж байдаг. Усаад байдیں۔ За энэ болохоор дандаа бүдэн өхрнүүдээ хийдэг хашаа маань.
За манай дарахад хашаа маань болохоор ингээд өвөл нүгэ хөөтөн байдаг учраас ийм дандаа ингээд ийм амаа банзаар хаагаад ихээхэд тийм дулаан зузаалгаар хааквал өхөр одоо салхи орсон газраар нь даардаг. Урагшаана тэр одоо дулаан байдаг, цаас багундаг, жавар багтай газрууд бол юуг дээд л онгорхоо сэлс байх жишээрээ тийм байдаг. Манайх бол одоо ингээл баг юу яахгүй. Нар сэгэх юуг л байдаг. Битөө байдаг хашаа маань. Малаа бараг ингээл хүүхэд шиг л хайрлаж байгаа юм. Одоо тэгэл энэ чинь баасан төөж гал үтгэн солино. Ажил ихтэй. Ийм уяануудаар хөрөөд бүх үхрээ ингэж уяад тойролон уйчих тэр үхэр одоо нэг хөдлөж ийш тийшээ энэ баас maaснуудаа талхлах камер байдаг учраас ингээд бие биенээгээ мөрөг камер байдаг учраас ингээд бүгднгээ ингээд ийм уяанд уйж байгууд. Тэг тэр хөдлөхөө нөгөө байрнаасаа дулаан өтөхтэй газараа хэвтэж хонно гэсэн. Тэг тус уйгх зармаа нэтэр уйгхоо бол бие биендээ дээрлэхэд яадаг юм. Мо барамаранод энтэр энэ юун дээр хөлдөөсөн дээр хоноолаа байдаг. Бүдөө Монголнод нь. Малаа ширөөсө хаях юм байг. Одоо малаа ингээл бүтээ хашаанд хийж эхлэхдээ малаагаа энэ баасыг аваад энэ одоо энэ бүтээ байгаа шалтгаан бүгднг нь юугаа малаагаа энэ баасаар нь тагалж байгаа. Тагалж гот. Баасаар нь таглаад пүн хийгээл явууч. Тэгэл өхрөө бараг одоо харун 3-4 цаг дулаан хашаандаа хэвтэж агаал өглөө гараал илчаартай. Манай ээж хоёр одоо нэг 90 жил өмнө хаа нэг дугаар аргат. Малаад малдаж аада манай ээж хоёр. Бас ингээл минь хийдэг шиг хийгээл. Bir тануга багасаа хийж сурч дасцсан болоод нэг их малаагаа ажиллаас энэ төр төөгшөөхгүй. Өдөр болгон тэгэл ингээл энэ хийж байгаа юм өдөр болгон давтаал байнг хийж яадаг л болсоо дот. За малаа бид нар гэртээ одоо айл болох цэвэр цэмцгэр байж байвал тухтай байдаг. Надад бол тэгээ тэрэн шигээ санаж юугаа малаагаа хашаагаас айл болох цэвэр айл гэж ер нь манай монголчууд игдэг байх оо. Цэвэр цэмцгэр айлгал малан заяа гомдог байдаг. Гэж би хувьдаа бодож айл болох хичээж байдаг. Хүмб. Нэмэл гэж. За заач тавна мөрөд тахсан. Өөрөө тэгэл ер нь эмээлийнхээ мод энэ төрийг худалдаж аваад тэгэл эмээлээ тэрэл мөрнийхээ дэргэслэг олон жирэм ганцэг угсаа тэгэл бүх юмнуудаа өөрөө тэгэл юм да. Манай дарахтан цагаан хатуу гэж алдартай сайхан атуу байна. Би мөр үйдэг байс 2018-20 онд энэ хүрэн мөрөө үйдэг байс. Тэгээд 20 оноос хойш 20 он намар нь цэрэгт яваад тэндээс хойш ер нь мөр үйсэнгүүдээ одоо иргэцэн сургуулийн 100 жилтэй манай сунд 100 жилд одоо мөрөө ий гэж бодоод байгаа. Нэг дааг маг унаг дааг тэжээх санаатай л байна. Ер нь Монгол одоо сайхан шүү дээ. Тэгээ Монгол хатгаар морионол Монгол сайхан морионол маллаа явж анда. Манай компани сайдын үнэний тэжээл, ордож байгаа махны үхрийн тэжээл, дахианы тэжээл, туулын тэжээлүүдийг импортоор оруулж ирж
байгууллага болон бэлчээрийн аж ахуй эрхлэгч мөн эрчимдсэн мал аж ахуй эрхлэгчдийн хэрэгцээ шаардлагад нийцсэн чанартай бүтээгдэхүүнийг нийлүүлж мөн төлбөргүйгээр тэжээлийн жор гаргаж өгч эерэг үр дүн үзүүлэн хамтран ажилладаг. Та бүхэн манай компани оруулж ирж байгаа бүтээгдэхүүний талаар дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл Max Care Mongolia Facebook хуудасаар болон 017 77 57 95 11 47 97 80 84 88 82 дугааруудаас дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. Бөөр циститний шидэт цай. Ойр ойрхон шэмээр санагдаж, дутуу шээсэн мэт мэдрэмж төрөх. Шээсний үед хорсож өвдөх нь таны өдөр тутмыг үнэхээр зовоодог үстэй. Тэгвэл танд бөөр циститийн шидэт цай хэрэгтэй. Шээс ойр ойрхон хүрхээ багасгана. Бөөр нурууны өвдөлтийг намжаана. Шээх үед үүсэх хорсох зовирыг арилгана. Шээс хөөж өрөвслийг дарна. 100% ургамлын гаралтай, химийн найрлаггүй, биеийг хордуулахгүй, ачаалал өгөхгүй, зөөлөн үйлчлэгээтэй. Эрүүл байдлыг буцааж авахд хэцүү биш. Зүгээр л утсаа аваа залга. Хөдөө орон нутгийн унаанд тавьж үйлчлэнэ. 88 47 30 88 80 99 95 54. Хангэ компани 2016 оноос үйл ажиллагаа явуулж байгаа бөгөөд Оросын холбооны улсын Miratorg, Черкизово компаниас дахиа гахаамах, нугас, дахианы мах, хөлдөөсөн төмсийг олон нэр төрлөөр импортоор оруулж Монгол улсын стандартын дагуу шинжилгээнд хамруулан борлуулдаг. Хангэ компани бүтээгдэхүүнээ Улаанбаатар хотын томоохон сүлжээ дэлгүүр, хүнсний захууд, ресторан, хоолны газрууд болон орон нутагт захиалгын дагуу зориулалтын хөргүүрт машинаар хүргэж өгч үйлчилдэг бөгөөд айл өрх албан байгууллага, найз нөхдүүдийн захиалгаар гэрт хүргэх үйлчлэгээ үзүүлдэг. Холбогдох дугаар 94 99 94 88 91 99 94 88. Ачмаг наран компани дэвшилтэй технологиг нэвтрүүлж чанар стандарт хангасан махан бүтээгдэхүүн үйлдвэрлэн таны гарт тогтмол хүргэж байна. Та манай хагас боловсруулсан дахиа гахаамахан стэй, нитритгүй зайдас, жиюг, дактер таан болон бусад бүтээгдэхүүнүүдийг гэр бүл, найз нөхөдтэйгөө өдөр тутамдаа баярын ширээндээ хэрэглэхэд таны цаг хугацаа хэмнэж аз жаргалыг мэдрүүлнэ. Манай бүтээгдэхүүн номын супермаркет дэлгүүрүүдээр мөн дэлгүүр худалдааны төвүүдэд зарагдаж байна. Холбогдох дугаар 86 10 26 20. Төвшин Акт компани 2018 оноос Оросын холбооны улсын Stallman брендийн хий нумтай хамтран ажиллаж албан ёсны дистрибьютор болсон бөгөөд хий нуман дээрээ онцгой хямдрал зарлалаа. Бөөний үн 3-аас дээш худалдан авалтанд 199,900 төгрөг болгон хямдрууллаа. Байгууллага, автосервис, хувь хүнтэй хамтарч ажиллана. Мөн хий нумаа хаягаар дуудлагаар очиж суйрлуулж өгнө. Салбар 1 5 шар сутай буйнд зах өргөтгөлийн А5 6 тоод. Салбар 2 1-р хороолол замын цагдаагийн хойно. Утас 80 9 50 87 89 89 61 70. Манай дулаан нөөцлүүр зөвхөн шөнийн хөнгөлөлттэй тог ашиглаж ажиллах бөгөөд шөнө хөнгөлөлттэй цаг эхлэхэд өөрөө автоматар асч харж байхын зэрэгцээ дулаанаа дотгошоо нөөцөлж хуримтлуулж авдаг. Өглөө тогны хөнгөлөлттэй цаг дуусгаад автоматар унтраад өдрийн турш шөнө нөөцөлж авсан дулаанаараа гэр байшингтан халаана гэсэн үг. Өдөр огт тог хэрэглэхгүй. Тиймээс орой хөнгөлөлттэй цаг эхлэхээр эргээд автоматар асаад явна. Ийм учраас тог цахилгаанд 60% хэмнэлттэй. Хөдөө орон нутгийн унаанд тавьж үйлчлэнэ. Холбогдох дугаар 89 45 99 тэгтэг 89 46 99 тэгтэг. Японд өдөр бүр хэрэглэгддэг шинжлэх ухаанд суурилсан хүнсний нэмэлт эрүүл мэндийн бүтээгдэхүүнийг албан ёсоор V-Drug Mongolia Монголын хэрэглэгчдэд хүргэж байна. The Wise Man's Dining хоолны дараах сахарын өсөлт, өөх тосны хуримтлалыг бууруулж, хоол боловсруулах хэрэгтний үйл ажиллагааг дэмждэг. Өөх тостой хоол идсэний дараа нойр булчирхай өвдөх, хоолны дараа цусан дахь сахарын хэмжээнд санаа зовдох хүмүүрт өдөр тутмын эрүүл сонголт. Утас 93-9-22-77. Манайхыг 11-р хороолол Номонгийн баруун ард Сивдэ байр Эвт төв. Сураг дарган сайхан үйлжиж байна. Сайхан үйлж байна. Оо, тавлаг сайхан үйлжиж байна. Сайн явж байна. Оо, тавлаг сайн явж байна. 3 жил гараа явууллаа. За. Нэвтрүүлэг үзээл байна. Үзээл байгаа.
Одоо тэг өөрийгөө үзэхгүй шүү. Одоо өөрийгөө зүг баг. Сайхан намарч сайхан үйл. Сайхан намарч сайхан үйлчээнэ танай явсан ажил өгтөмжтэй. Сайн явж байна уу? Тавлаг сайхан явж ирлээ. Улаан уулныг 4-5 оноол дараа нь цагаан нуур руу ороод Эржил төв рүү ороод нар зөв тоорол. Тэгээд чинь шаргын голоор анх удаа ирж гэнэ удаа өвөл. Өвлж байгаагүй. За мэдээж манай монголчууд эртний сайхан өвөг дээсээс мөн уламжлан сайхан дамжин ирсэн сайхан соёл байдаг. Мэдээж Наа. зоог барихад одоо гэр ийдсэн. За. Эсэндээ хүрдэг тийм ба. Тэ. Алтаар гэнэ. Дараа нь хоомроо тавина. Ан гэр ийдсэн зоог. Хоомроо тавьчих. Тэгээд Хоомроо одоо юу аваад гэж зоогондоо тавмаа. заншилтай. Энэ бол ингэж иддэг зоогны соёл бол Монголоос өөрөөс бол байхгүй. Тэ, ёстой байхгүй. Тэ. Сах. Энд чинь тэр нэг монгол хүн байх оршихуу тогтох юмд яваад байх шүү дээ, тийм ээ. За эндээс нэг. Яах вэ? За ингээл ахны орсон доотлын өдрөө тоорол тэгэл наашаага залуу гэр бүл. За Одоо сайхан залуу малчид. Яд одоо хоёр дүүгээ сайхан зорж ирлээ. Аав ээж одоо энэ сайхан нутгийн таяр. зэ манай аав ээж энэ нутга Өө зөв. хүмүүс. Манай эхнэрийн аав ээж одоо манай 90 жил өмнө 1 дугаар огт байгаа. Зөв. Тий. Цагаан нуруур урагшинд хуйтан даваа гэдэг газар. Тэр л угаа. Тий. За. Тийшээ жаа хөлж байгаа. Одоо тэгээ залуу малчид ер нь ховор болж байна уу? Тэ ер нь урагшаа хот үрээ газар л ер нь их явдаг юм шиг байгаа шүү дээ. Мадад түүхэд одоо үнэгүй болоод ирэхээр тэгж гинэ үү? Тий. Нэг орлогогүй болоод ирэхээр тий. Орлог болуулаа чанга. За, Малын түүхэд Та юу байна? Арис шир. Ер нь л юм үнэгүй болсон. малаас одоо махал буйнаар варж ин да. ай их буюу Хаях юм уу байдгүй. дээр үеийн хүмүүс Хаяхан баадгүй ааш. одоо Хаяхан болтол. тэс цувда үнэд орж тэрэн шиг гоё юм байхгүй гэж хүмүүс ярьдаг болох цаг ирнэ гэж дээр үеийн хүмүүс ярьдаг байсан гэсэн. Одоо тэр цаг нь одоо бараг түн удаг ирэх бол тэр одоо бомон дээр энэ тэр яаж байгаа юм бэ? Тэр малахаа гисэг шууд гаргаад элэг уушигтай шууд хайчих чана гэж байна. Тэр бол өстой болох. Тий, тэгэл тэр чин малан буйн л байна. Одоо дээр үед бол идэж хэрглэж байсан юм байна надаа. Залуу малчин их ховор болж байна. Залуучууд сумандаа амьдрах нь бас их багасаад байна л тийм. Масад ер нь залуучуудынхаа бас төлөөл болоод бас өөрсдөө үзэл бодлыг бас яагаад энэ залуучууд энэ ховор болоод залуу малчин ингээд ховордоод байгаа нь бас юу вэ та? Малын бэлчээр хэцүү болоод мал нөгөө маллахад одоо малч одоо бэлчээр сайн өв сургуул сайн байж нөгөө мал нь юутай хүчтэй юу тинкэтэй онд орно. Одоо онд оруулах гэдэг чинь хэцүү болоо. Тэгээ одоо малдаж одоо энэ одоо мал улам болоо. Тэгэхэд тэр болгонд нөгөө бэлчээр муудаал одоо зүгээр бидний үе биш. Тэгээ энэ одоо ахмад хүмүүс ч гэсэн одоо мал маллах хэцүү болж байгаа нөгөө өв сургуул ургах нь муудаад хэцүү болж байгаа. Одоо зүгээр боловсрал мэрэгжилтэй болсон дээр гэл ерөн зайлвал өөртөө энд мэхэжүүлдэл хүүхдүүдээ сургуульд бүх хүүхдүүдээ сургуульд явуулах нэг тохиолдол байна. За тэгээд гэрээ нөгөө хоёр хөгшин л үү. Тэгээд нэг тохиолдол аргагүй ирхэн явж байна. Малмаар байсан шиг нөгөө нэг жоохон гоё хангасан амьдрий гэсэн бодолтой хажуугаар нь маллыг гэсэн бодолтой байхад тэгээ маллсан хүн чинь ягаад ч тийм юу амьдрах орлого байхгүй. Одоо хоньны арьс ямар үгүй? Хоньны арьс үнэгүй. Үхрээ арьс одоо авд тийм үү? За нэг ямаатай бол нэг жилдээ нэг удаа орлого. Хавар нэг удаа ямаагаа санаа л болоо. За намар яах вэ? Нөгөө нэг махалвал нэг махалж орлого болоод тэгэл бол. Одоо яг бодит жишээгээр хэдүүлээ нэг зүгээр нэг тоо бодъё л та тийм ээ. Яагаад залуу малчид
Өнөөдөр их нүүдлгээд Улаанбаатар хот руу нүүгээд байгаа шалтгаан зорилго нь юу юм бэ? Мэдээж та хоёр манд залуу малчтайхаа төлөөлөл байгаа. Хөрсөн дөрн байгаа. Тэр утгаараа ч гэсэн бас энэ нэвтрүүлгээр бас залуу малчтайгаас уулзж байна. Бас энэ хүмүүсийнхээ хөрсөн дээр ирээд яг юу нь болохгүй байгаа нь яагаад энэ залуу малчд ховордоод байгааг нь бол мэдээж та бүгд өөрсдөө хамгийн их өөрхөн байдаг хүмүүс шүү дээ. За залуу малчин сумандаа ингээд ховордоод байгаа зүйл бол мэдээж одоо ямар ховордоод байгаа зүйл нь бол юу мэдээж одоо түүхийд үнэгүй болоод ирэхээр за жишээ нэг юм байдвал бодъё л. За нэг компанид ажиллаж байгаа хүн бол үд сар бол орлоготой. Найдвартай орлоготой. Байнгын тогтмол орлоготой. Бизнес хийж байгаа хүн бол байнгын орлоготой тийм үү? За малчин айлд өнөөдөр орлого байна уу? Байхгүй. Тэгэхээр ч нэг сар болгон малчид орлого байхгүй. Жилд нэг удаа махаа борлуулж байна. За ямаатай айл бол орлоготой шүү дээ. Тэгэхээр ямат бүгдөө ямаатай байна гэж бол байхгүй шүү дээ. Ямаагүй айлууд нь бас. Тэгэхээр энэ малчид маань ингээд малда банкны зээл тавиад яг. За тэр өвс тижээлэндээ хүүхдийн сургууль зээлөнд өгч чаддаг юм удаагүй мэдгүй амжтгүй юм шиг байна. За ингээд судлаад ингээд хараад хахад 2-3 сая төгрөгийн зээл аваад өвлөө нэг одоо нэг онтөөхөн шиг давхын тулд одоо худалдааны өвсгөл жил авч байна. Ерөөсөө мөнгө нь хаашаа ороод нэг тэглэг ороод. Тэгээд ингээд малаас гарч байгаа зүйлийг нэг харахад нэхий бол гарч байна, ноос гарч байна, аль шиг гарч байна, бүх түүхийд гарч байна, цагаан айдын гарч байна, махан гарч байна. Энэ бүх зүйл нь ерөөсөө ингээд үнэгүй байгаа даа. Тэгэхээр малчин орлогогүй байгаа тэрхээр яаж энд одоо тэр хүн өвс тижээлээ амьдралаа авч явах орлого байхгүй болохоор ч хүн аргагүй ирэхэд хотод очиод нөгөө ажил уурхайг байна. Үр хөвгтөдөд хийж явах байдаг, малынхаа тийжэл бэлтгэх байдаг гэхээс аваад. Тэгээд тийжих бэлдэх байдаг. Тэгэхээр нөгөө хотын нөгөө нэг төвчл чинь энэ шүү дээ. Хотод маш олон зам өргөн болохоос төвчрлийг багасгах гэж одоо их л их үзэж байна тийм үү. Асар их хөрөнгө мөнгө зарцуулж байна. Энэ сум орон нутаг аймагт нь малын түүхийд боловсруулдаг үйлдвэр барьчих юм бол нөгөө малчид маань орлоготой, нөгөө хогон дээр хаягдаад байгаа түүхийд маань үн хүрээд ирвэл малчид маань орлоготой болоод хишний одоо ган гарчиг болж исэн ч гэсэн өвсөө худалдаж авах мөнгөтэй болоод ирдэг. Тийм ээ. Тэгнь. Тэрийгээ ингээд эн чинь өөрөө ингээд түүхийд нь үн хүрээд ирэхээр өвсдөө жээлээ аваад өвлийнхаа хаврынхаа цаг үеийг даванд уурчдаг. Малынхаа тэр өвсдөж хэлэг өөр малаар нь өөрөөр нь ингээд яах. Тэр тухайн тэр нэгэн үед бол бүр наа захна өвс нь хүртэл гоё. Ургац өвснийх нь ургац хүртэл гоё. Тэр яагаад гэх юм бол нөгөө байгальтайгаа зөв харьцаж байсан болохоор тийм байсан болоо гэж би бас хуйдаа бодож байдаг. Байгальтай зөв харьцна гэдэг бол их алдагдсан юм шиг байна. Одоо бид нар чинь байгалаас л бид нар чинь хүн төрсөн шүү дээ. Хүн байгаль хоёр хүү холбоотой гэж. Энэ байгаль чинь хүнийг бүтээсэн. Амьтай болгоныг бүтээсэн. Бүгдийг л бүтээсэн. Харин өнөөдөр байгалаас төлөөгүй юм шиг эргээд байгалийнхаа эсрэг одоо хурцж ядуу аваад одоо ухаж төнчөөд явахаар чинь их дэлхий ээж чинь хилгэн уурлаад ирэхээр ургамлаач татна. Ган гарчигч болно. Тэт байгальд итгэх явж. Байгаль чинь өөрөө хүн зунаад итгэдэг шүү дээ. Малаач итгэдэг. Мал нь өөрөө хүнээ итгэдэг. Яг үнэ холбоотой. Байгаль мал хүн гурав өөрөө энэ Монгол дээрээс эзээ салахгүй тулгын гурав. Яг үнэ. Байгаль малаад итгэх, мал нь хүнээд итгэх. Зөв биз дээ. Тэр чинь малаас байгаль хүн хоёрын дунд мал өөрөө явж шүү дээ. Энийг малдаж яваа, энэ гурав дунд оршиж яваа энэ малчин хүн. Энэ малччаар нүүдлийн соёлыг авч яваа. Өв тээгч хүмүүс шүү дээ таарч. Мал аяах уу биш. Малчин малгүй бол Монгол бол утгаа алдна. Тэгнь. Тэ. Соёл түүх мал байхгүй болно. Соёл түүх юу устна. Тэгэхээр мал гэдэг зүйл мал бэлч. Ялангуяа мал дундаа бэлчээрийн мал аж ахуй гэдэг зүйл маань. Тэ. Хамгийн гол бэлчээрийн мал аж ахуй гэдэг чинь өөрөө хамгаан шимтэй. Нүүдлийн соёл өөрөө дагаж өгнө. Тэгээ бэлчээрийн мал аж ахуй чинь өөрөө дуртай хэрэгтэй үсээ гараад ирж байна. Гадны ус оронд бол хашаан дотор тижээлгээл байж байгаа. Тий. Тэр дондоо манай Өвсгөл аймгийн Эржил төмбийн шарын голын одоо энэ нутгийн хүмүүс бол одоо төвчээртэй, чадaltaй энэ сайхан мөнх цастаа сардгийнхаа усыг уурж идсэн. Энэ бол тайгийн энэ ургамлыг идж байгаа малын махны амт чанар
Энэ ширүүн уур амьсгалд энэ мал хүн хоёр дасан зогцсон. Тэр чигээрээ байгаль ус хүмүүс байдаг байлгүй. Тий. Ийм л чадaltaй хүмүүс байдаг. Тэр өтлөө дарахтын цагаат дуу гэж дарахад сарлаг гэж байна. Дарахад одоо хонь гэж байна. Дарахтын одоо улаан Монгол байна. Хаварган улаан Монгол гэж байна. Энэ үгээр бас их онцлог. За тэгээд ер нь бол яг хөө ингээд энэ бүх зүйл маань ингээд алдагдах үедээ алдагдаад ирэхээр хүний бие хүртэл эрүүл бус болж идж байгаа натур хүнснээсээ бид холдоод ирээд үндэсний тэр нүүдлийн соёл маань өөрөө байхгүй болоод ирэхээр үндэсний дархлаа гэдэг юм оюун ухаан бодол мөр хүртэл байхгүй болоод тэр Монгол хүний хүн чанар гэдэг юм өөрөө байхгүй болоод ирдэг. Дээрээс нь одоо яг энэ эдийн засаг гэдэг чинь өөрөө санхүү өөрөө одоо байж тухайн айл өрх орон одоо өөрөө явж явахсан шүү дээ. Тэгэхэд одоо ингээд залуу малчтын ингээд яг ингээд харахад нөгөө орлого бол байхгүй. Удирдлаар нэрвэл тийм ээ? Тий. Тэгэхээр ч одоо байхгүй. Одоо ямар орлого байх вэ? Орлого яг уу нөгөө нэг баг саг тийм нөгөө нэг байнгын тогтмол биш. Зүгээр яг уу өөрөө хөдөлмөрлөж тийм ээ. Юм хүм ойдог ч юм уу. Хажуугаар. Тийм хажуугаар нь юм малахын хажуугаар. Малаа. Тийм тэгэл хүнээ айлд очиж юу одоо жишээ нь илүү дутаа ажил хийдэг ч юм уу, мод аждаг ч юм уу. Тийм тиймэрхүү ажлууд тэр бол тэгтээ байнга. Гэхдээ маллаас гарч байгаа юм бол орлого болохгүй байгаа. Тэр бол өстэй болохгүй байгаа. Үндсэн одоо тэр хүн маллаад явж шít. Тэгвэл малчин хүн яг маллаад явж байгаа. Малчин хүний тэр хөрөнгө малж байгаа. Мэргэжлэрээ өрөөсөө. Тэгэхдээ тэрийг маллаад байгаа мөртлөө тэндээс нөгөө ашиг шим орлого байхгүй. Гэхдээ одоо хямдал байна л да. Хямд биш л жоохон үнэ нэмчихэл юм бол малчтай амьдрал сэпгээл асаалэр. Ядаж энэ улаан уул цагаан уур эренчлэм сумынхаа 3 суманда нэг ганц сайхан аль ширний нэг үйлдвэр дөрвтойхоо нэг одоо хоршоо мошоо гэхгүйгээр төрийн бодлого энэ малчд руу чиглэсэн одоо далаацтайхан шиг бодлоо л явагдав. Яг үнэ. Өнөөдөр бид нар уул ус уурхаа одоо гэхээсээ илүү те энэ өхөр чинь дахиад тугал гаргаад өгнө. Энэ хоньяа чинь дахиад хураг шиг гаргаад өгнө. Тэгэл тэрний дахиад нөгөө үржил яваад ирнэ. Дахиад энэ чинь үрждэг уурхаа. Тэгэхээр энэ малчтаа бид нар чинь энэ одоо түүх үеийн орлоготой байлгаад өгөх юм бол залуу малчд бий бол. Энэ ингээд малчтын түүхэд орлогогүй байвал нүүдлийн соёл гэдэг мөр өөрөө байхгүй болно. Монголын түүх устнаа энэ асагдмал газар нутагт байгаа энэ газар нутгийн одоо эзэн болоод явж байгаа малчид маань эзэнгүй болох вэ? Монголын хоол хүнсний натур хүнс байхгүй болох вэ? Тийм учраас энэ бол их одоо бас хэцүү цаг руу бол яваад байна л да бид нар. Тэгэхээр яг энийг төрийн бодлого одоо яг малчтар дөрвтойхон бодлого бас байгаасаа л гараасаа л гэж одоо бас бодож л одоо явж байна. Тэр чи өнгөө хэсгэн дээр ингээл харахаар юм ингээ болоо л бүтээл байгаа боловч яг энэ уур давааны цаана ингээл хөрсөн дээр ирэхээр яг хэтгэ малтаа тулгамдж байгаа юм уу? Яг үнэ. Нааны отод явсаа. Ажил хийхээр явсаа. Малынхаа бандираа зээлээд арах гэж. Яг үнэ. Зарим газар бол залуу гэр бүл бүр гэр бүл болохоос болох мөрт ховордчих шүү дээ одоо. Дан залуучууд байна. Эмэгтэй охтууд нь ховордсон. Залуу малчин ховор болсон байна. Ингээд ер нь бол одоо энэ сумыг тойроод багуудаар нь лeel одоо ах нь явж үзлээ. Дандаа сайхан юм ич бас харлаа. Саар юм ич бас үзлээ. Энэ хоёр зүйл маань өөрөө бас хорвоотой жаргал зовлон хоёр бол байх ёстой ч гэсэн болохгүй зүйл нэрээ их байна. Болохгүй зүйлийг ярихгүй бол болохгүй зүйл засрах. Засрахгүй. Либан брендийн эко ариун цэврийн цаасан эрүүл ахуйн шаардлага хангасан дэвшилт технологиор үйлдвэрлэсэн олон улсын ISO 9001, ISO 45001 стандартын шаардлагад нийцсэн байгаль орчны ISO 14001 стандарт хангасан 100% цэвэр байгалийн гаралтай түүхийд нь тусгай сортын термил мод усанд хурдан задардаг будагч бодисгүй үнэргүй торгомсог зөөлөн харшил өгөхгүй эдийн засгийн хэмнэлттэй ус тос маш сайн шингээдэг бүх насныхны хэрэгцээнд бүрэн нийцсэн өдөр нутгийн унаанд тавьж үйлчлэн утас 91 TG7 Camvel брэнд Янгны хормог дэлхийн стандартад нийцсэн бүтээгдэхүүн бөгөөд
Ингэний сүүн байгалийн уураг, амин дэм, эрдсээр баялагтул дархлааг дэмжиж, хоол боловсруулалтыг сайжруулж, харшил болон мэдрэлийн тогтолцоонд эергээр нөлөөлөхөөс гадна хордлого тайлах үйлчилгээтэй. Түүнчлэн жирэмсэн үеийн болон төрсний дараа эхийн нөхөн сэргээлт нэрэн шарлалтын үе хэрэглэхийг зөвлөдөг. Эрүүл мэндээр хэмнэлдэг танд Монголын говийн шимийг Camvel өдөр бүр хүргэн хөдөө орнотын унаанд тавьж үйлчлэн. Утас 75 75 80 80 Camvel брэнд ингэний хормог. Хулсны хандтай аяг тавг угаагч. Бүтээгдэхүүний давуу талууд байгаль орчинд ээлтэй эко хэрэглээ. Нэг туслаар хоолны тос бохирдлыг үр дүнтэй арилгана. Тусгаал нь нэмсэн чийгшүүлэгч найрлага нь гарын арсыг хураашуулахгүй, харшил үүсэхгүй. Аяг тавган дээр савнгийн үлдэгдэл үлдээхгүй, гадаргууг маш сайн цэвэрлэн. Бэрсүүд жүржийн ох нэмсэн тул зөөлөн сэргээгч үнэртэй. Гэр бүлийн хэрэглээг Green Leaf Martas холбогдох утас 9912 TG-2 88 3 53 11. Энд нэг л юм дотоод байна та. Dabi, pop your day. Ноц дугуй худалдаа. Манайх Opus, Greed, GT, Yokohama, Hero, Toyo брендийн өвлийн чанартай бүх төрлийн дугуйг худалдаалж байна. Манай дугуй нь 2025 онд үйлдвэрлэсэн бүх төрлийн машин таарах размер хэний сонголттой. Чийгшлээ алдахгүй, өвөл гулгаанд санаа зовхооргүй зөөлөн дугуй худалдаалж байна. Хөдөө орнотын унаанд тавьж өгч байна. Холбогдох утас 7044 тэгтэг тэгтэг. Манай мэрэгжлийн чадварлаг тогоочдын баг бүрэлдэхүүн нь Монгол орны үнцэг улам бүрт хурам найр, ургийн баяр, аймаг сумдын ойн арга хэмжээ, цолны найр, байгуулгын зугаалга гэх мэт бүх төрлийн хээрийн арга хэмжээнд 21 аймаг 330 сумдад хүрч үйлчилдэг гэдгээрээ онцлогтой. Бид орон орны амтд хоол, зууш, салаад, амттан зэргийг чанар стандартын дагуу таны захиалсан газарт халуунаар нь үйлчлэх болно. Мөн бид уул уурхай, барилга, үйлдвэрийн ажилчдын нийтийн хоолыг хариуцсан ажилдаг гэдгийг дуулгахад таатай байна. Чанар, үйлчилгээ, шинэлэг амт, Stable Catering UB. Захиалга утас 99 33 79 41 99 99 тэг 2 90. Stable Catering UB. Замдаа бид нар чи хээр хонох асуудал гарна шүү дээ. Хээр хонон, за цас масан, шавар суух асуудлууд ч гэсэн гарна. Дандаа сайхан юм гэж байхгүй аль бай зүйлийн хичээл зүтгэл хэрэгтэй. Тийм ээ. Тэрийг л даван туулах гэдэг л байх хэрэгтэй хүн. Одоо энэ өвлж болж байгаа тэгээ цас суус хэцүүд нь танаа явах замчуулмал чангарч байж байдаг л яа. 3 жил явж одоо сүүл сурж байна. Одоо ч сурлага одоо. Анх болбол яах вэ бас тэгэл жоохон шавар суучгаар тэгэл Шантрах гэдэг. харин шантрах юм бол байдаг. Тэгтээ яг хуу хүндийг зориг гэж байдаг шүү дээ. Ахын зориг бол одоо яг энэ өсгий дуурахтан монголчуудынхаа болон хүүхэд багчуудынхаа ахмад буурлуудынхаа залуучуудынхаа танин мэддэг хөө соён гэгэрүүлэх энэ өв соёлын юм нэвтрүүлгийг бас хий гэж зорж 10 жил одоо яв судалж яваад тэгээд 22 оноос хойш энэ дарахад нутгаас ахнаа эхэлжүүлээ аавынхаа нутгаас. Манай аав ч одоо цагаан нуур дөссөн өвөө маань улаан уулынх эмээ маань цагаан нуурах эмчэндэн бол манай хамаатан садан төрлийн хүмүүс байдаг. Энэ гурван угаасаа л холбоотой ийм толгойн 3 чулуу шиг тий. Дээрээс нь 10. Дарахтай батгар. Мархтан 3. Тэгээд аавынхаа нутгаас ингэ үг дээчээс сайхан нэвтгүүд яхна эхэлж илээ 22 он. Одоо сайхан нутгтай үгдийнхэн нутгт ирсэн сайхан мөргөж аваад энэ ард мачтаараа дарахад нутгийнхаа үсэлтэй сарцаад ингээд холын зам руу зөрөх бахта. За. Тэгээд өмнө гов гэдэг нэг жил яваад ирэх шүү. Урагшаа таараад. Ийм очиртай тэгээд яг өдөө зэрэгтэй энэ нэвтрүүлэг маань олон түмэндээ хүрч байгаа нь
Энэ олон газрыг туулж явхад нэг саадгүй сайхан яваа. Энэ нутгийн сардгийн энэ дарах нутгийн уул уусны сайхан буян. Тий. Энэ өвөг дээцүүд тийм сайхан шүтээ. Энэ буурдын нутгийн буян. Буурлууд маань. Би энэ байхгүй тэнгэрээсээ харж ил байдаг шүү дээ. Мэл мэжлээд. Тэгэхээр энэ нутагтай ах нь баярлал талархаж өвөг дээцтэй мөргөж явдаг. Энэ малгай дээр хоёр орон хүн танд юм. Энийг хүн танихгүй. Малгай дээр хоёроо л. Тэр аа малгай дээрээс танихгүй байх. Тэ танихгүй болоо. Тэгээд Нийт Монголын ард түмэндээ энэ хоомор сайхан нутгийнхаа Тэнгэрийн сүсэг болсон Нархтыгаа цэнхэр хотхороос Сардийнхаа сайхан өвөр нутгаас Монголынхаа ард түмэнд нэг сайхан ая барьж байна. Шингэх нарны туягаар шивэн толгон сүүлэр ижлэ захлан дэшилж нутга зорин тэмүүлсэ газар нэрлэн яргж яваа ганц мөрийг битгий үргэ ихийнхэн хэлэнд зарагдсан унаг ижлэн орхон нутга дагадаггүй явна эдсжигүр хос хоргосон аян заммихан тоосыг бусдын нутгийн салхиас бутартал ширгээ зүргээсээ газар өнөрлөн яргж яваа ганц мөрийг битгий үргэ ихийнхэн хэлэнд зарагдсан унаг ижлэн орхон нутга дагадаггүй явна их нутгийнхаа хөрсөн дээр нурууга хамран хорвооч үрийн шуудыг жирэгтэл үрсэн янцгаа жижилдэ газар өнөрлөн яргж яваа ганц мөрийг битгий үргэ ихийнхэн хэлэнд зарагдсан унаг ижлэн орхон нутга дагадаггүй явна ижлэн орхон нутга дагадаггүй явна. За тэгээд өнөөдрийн сайхан хоолны сайхан чимэг болсон амт болсон ширээг сайхан дүүргэсэн яруу зүйл брэнд байна. Тэгээд гэр бүл хоёр дүүгийнхаа гэр бүлд одоо манай нэвтрүүлэгтээс хамтран ажиллаж байгаа энэ компаниудын гарын мэдээ хангалтуул. За баярлалаа. Сайхан одоо малчин төвнийхээ өв соёлыг хайрлан хамгаалж яваа. Ер нь залуу малчтынхаа сайхан төлөөл болж яваад нас талархаж бас энэ мэдгийг бас гардуулж үлж байна. За баярлалаа. Сайхан амттай салаад байна. Тийм ба. Тэстэй гоё. За манай нэвтрүүлэгтээс хамтран ажиллаж байгаа байгууллага Нишин ойл Монголиа гээд Японы 300 жилийн түүхтэй ургамлын тос. За. Одоо нөгөө босод ургамлын тосыг ялгаа нь юу юм бэ гэхээр энэ бүр холестерин байхгүй. Нөгөө омега 3 агуулгдсан зүрх судасны үед ажиллагаан сайн гэдэг энэ тосыг өгч байна. За хаяач нэг сайхан цэвэн сэгсэрч бас сайхан да тий сайхан. Тэр өчигдөр 30-аар гэдэг байсан. Би ерэн цөөндөр их дуртай. Одоо цөөн гэхээр юу байдаг шүү дээ хадаа гэх нөгөө сайхан гэдэг нэг сайхан цөөн сэгсэр ингээд тос жоохон пилигнэл ингээд идэх тий. Энийг хийхээр тэгдэг юм байл. За. Тос нь ингээд сайхан уусаад орчин. Тэгээ нөө холестерин байхгүй. Шингэл зайтай уусаад шингээд өгдөг. За энэ тосны хамт олонд талархлаа. Танай гэр бүлд өгч байгаа. За баярлалаа. Өөрки пэцэ те. Тэрний үг эцэг нэх юм уу да? Ашиг тус, живгасах, хөөх шатаа. Процессыг дэмжин, хоол шингэлтийг сайжруулна, биеийн дулааныг хадгалах дархлааг дэмжин, үр өсөл болон сахарын хэмжээг бууруулахад туслана. Сарын тэмдгийн өвдөлтийг намдаа. Ялгаа нь бол энэ одоо бусад перцийн бөөрки перц одоо өвөг дээдсэн гэж ойлгож байна. Тэгээ бөөрки биш урт перц гэдэг ийм урт байхгүй юу? Тэгээ ингээд нунтгалцсан байгаа гэсэн үг.
За энэ перц нь одоо хүний биений одоо тэр жин хасах, өөх тосыг шатаах, дархлааг тэтгэх гэдэг тийм ээ. Зүрх судасны үйл ажиллагааг сайжруулах гэдэг биений дулдааныг хадгалах гэдэг одоо их сайхан одоо ядарсан үнд бол бүр одоо энэ перцний шүл хийгээд уугаад их сайхан байна. За эдний хамт олноос одоо өгч ийнах нь. Эрүүл их сайхан оршороо гэх. За. Маш их Баярлалаа. За ингээд цагаан сарын бэлгийн өглөө. За ингээд ахын доошоо нэг хөвсний орох хэвээр. За. Очныг хийхээр хөдөөнийхээ чинь. Тэгээ штэ. Байс ингээд гараал. Яг үнэ. Тэгээд шиг тий. Удаа хүлээлгээд яах вэ? Доошоо мөрлээд яах. Сайхан хуучтай. Ирлээ. Олон залуучууд залуу малчтайхаа сайхан төлөөл болж, урам зориг нь болж яваараа. Олон сайхан буурдуудынхаа энэ үлдээсэн энэ Монголын бахархал болсон нүүдлийн соёлыг хайрлан хамгаалж яваа өв төвч залуу гэр бүлтэйхэн талархж байна. Мундаг байна. Манайхаг гэдэг зориад ирж биднэрээ өдөр тутмын амьдрал болон биднэрээ өв соёлтой биднэрээ аж ахуйтай зорж ирж танилцж агаад танд бас маш их баярлалаа. За баярлалаа. Яа усан суусан бүхэн бүтэмжтэй авах болтугай. За баярлалаа.